Даваа гараг бүр хөрдөг технологийн цаг болгон эхэлж байна. Хөтөлбөрийн энэ хэсэг бид студидтэй iHotel компаниг үүсгэж захирал JCI Монгол байгууллагын үндэсний ерөнхийлөгч Б.Золбадралыг ураад байна. Бидний урилгыг хүлээн авч хүрсэн баярлалаа. Баярлалаа та бүхэнд. Тэгэхээр яг цаг үеийн асуудалтай шууд хөндөд эхлэе л да. Шинэ коронавирусын тархалтын улмаас ерөнхийдөө компаниуд ажилтнуудаа гэрээс нь ажиллах практикийг бол нэлээд дэвшүүлээд амжилтлаа. Өнөө өглөө гэхэд бол Apple энэ 7 хоногийн турш ажилтнуудаа гэрээсээ ажиллуулна гэж байна. Яг энэ практик ер нь технологийн салбарын компаниудын хувьд их хялбархан буусан байх тийм үү? Тий. Технологийн салбар ч одоо бол бизнесийн салбарыг хамгийн их өөрчлөөд байгаа нь технологийн салбар байгаа шүү дээ өөрсдөө тий. Тэгэхээр технологид хамгийн ойр хэрэгэлдэг. Тэгэхээр зайнаас ажиллахад хамгийн чухал зүйл юу гэхээр хэр технологи эзэмшсэн бэ тий. Тэрийг хэрэг хэрэгэлдэг вэ гэдэг чухал. Тэгэхээр технологийн компаниудын хувьд бол харьцангуй дэжгүй шинжилэл гэж үзэж болно тий. Хялбар шинжилэл гэж үзэж байна. Бус компанийн хувьд бол жоон челленж бол болж байгаа. Гэхдээ энэ бол зөвхөн өнөөдөр энэ коронавирустай холбоотойгоор гарч ирж байгаа болохоос нэг өдөр болох л байсан өөрчлөлт байхгүй юу? Магадгүй удаан хугацаанд явах байсан нь өнөөдөр эрчимтэй орох юм хэрэгцээ шаардлага гарч ирнэ гэсэн үг. Энийг мэдээж хэрэг Даниэл Жорж яг салбарын онцлогоос хамаарсан өөрчлөлт болж байгаа байх. Ер нь яг гэрээс ажиллах, гэрээс эсвэл зайнаас ажиллах, эсвэл яг ажлын байранд нийлээд суух, багаар хамтран ажиллаж байгаа юм тохиолдолд гүйцэтгэлийн ялгаа яг ямар байдаг юм бэ? Яг үр дүн, ажил гүйцэтгэлийн үр дүн одоо гэрээс ажиллахын давуу тал үнэхээр юу байна? Гэрээс ажиллах нь өөрөө ажилтнуудын хувьд илүү хялбар байгаа байхгүй юу? Яагаад вэ гэхээр өөрөө цаг нараа зохицуулаад одоо компаниуд яаж нэхэр ажлын 8 цаг дээр юм уу тулгуурлаад тэр хүнийг 8 цаг ажиллах ёстой гэдгээр нь илүү тавьж өгдөг бол энэ зайнаас ажиллах нөхцөлд бол яг гүйцэтгэл дээр тулгуурлаад үнэлгээ эднэр хийгээд явчихдаг байхгүй юу? Тэгэхээр тэрүүгээр илүү давуу талтай. Гэтэ гэрээс ажиллана гэдэг нь буцаад нөгөө коммуникацийн асуудал нь холдно гэсэн огтоосоо биш болчихж байгаа. Энэ технологийн тусламжтайгаар тодорхой коммуникац харин бүр илүү бүтээмжтэй. За зарим тохиолдолд хурал юм уулзалтанд орохоор нэг хүн илүү давуу эднэр ярьдаг тохиолдол бол энэ онлайнаар харилцаад эхлэх үед бол баг болоод явчихдаг. Бид нар яг олон удаа ингэж хийгээд үзэж байна л да. Гадныхан дотныхан хориулаад өчүүлээ те. Энэ үед яаж юм гэхээр илүү нөгөө нэг хүн ярьдаг байсан бол илүү юм юу гэдэг тодорхой хугацаатаагаар бус хүмүүс илүү яриад илүү богино хугацаанд ойлголцоод ингэж явчихж байгаа. Тэгэхээр бол тийм багийн харилцааны хувьд бол тийм сул тал бол харагдахгүй байгаа. Нөгөө тал дээр тэр хүн яаж юм гэхээр илүү анхаарал сарнихгүйгээр тухайн ажилдаа фокуслаад илүү үр дүнд анхаарах юм боломжтой болж байна гэсэн үг. Тэгэхээр мэдээж хэрэг ажиллуулагч талаас юм байж бас нөгөө талаас ажилтны талаасаа бас өөр өнцгтэй байх байх л та. Миний бас ингэ асуух гэдэг юм одоо жишээ нь хуулийн дагуу хөдөлмөрийн тухай хуулийн дагуу гэхлээр хэмжилт нь одоо нэг талаас цагаар бол зааж өгсөн байгаа шүү дээ 7 хоногийн 40 цаг гэдэг. Гингүүт гэрээс ашаад эхлэнгүүт бас ингэ цагийн хуваар алдагдаад эхэлчихэж байгаа байхгүй юу. Тэгэхээр гүйцэтгэлийн хэмжилт за мөн хууль зөрчихгүй байх одоо хуулийн дагуу ажиллах энэ процессыг энэ дээр яаж орж ирэх бол мэдээж гүйцэтгэлийн хэмжилтүүдээр бас нэг өөр шинэ практик нэвтрэх хэрэгтэй болох нэ дээ. Ердөөсөө ийм юм. Ажлын байр чи одоо тэр 8 цагаас л гүйцэтгэл рүү бүтэн шилжиж байгаа байхгүй юу. Та нар одоо тэр чиг хандлагууд эдгээр харах юм бол хүн тий одоо жишээлбэл за Золбадрал компанида хэдэн цаг ажилласан октоосоо чухал биш байхгүй. Энэ сард энэ үйлрэлд юм уу юу хийх байсан тэр үр дүнгууд гарсан уу гэдэг нь чухал. Тэгэхээр тэр хүн 40 цаг ажиллаж байна уу магадгүй 4 цагт бүх ажлаа амжуулчих болох байхгүй. Тэгэхээр энэ өөрөө яаж нэхэр ажилтнууд илүү сэтгэл ханамжийн давуу талыг бий болгож байгаа. Одоо энэ Петросоос ихлэ компаниуд нэг судалгаа хийсэн байл ч тий. За нэг цагаар багасглаа. Юу болсон бэ гэхээр хүмүүс бол сэтгэл ханамж сайтай байлаа гэдэг. Энэ дээр хүмүүст өөрсдөө цаг зав гараад илүү сэтгэл ханамж сайтай болчихж байгаа. Нөгөө талдаа хүмүүс яг гол үр дүн гаргах зүйлүүд дээр ач холбогдол өгөөд тэрэн дээр илүү цаг зарцуулаад ажиллаж байгаа гэсэн. Тэгэхээр бас мэдээж хэрэг бол энэ үр дүнтэй байгаа гэдэг бол ойлгомжтой байх. Бас нэг тодруулсан зүйл ихэрэг орчин үеийн 21-р зууны хөдөлмөр эрхэлж байгаа хүмүүсийн бараг эпидемик гэж байгаа нэг зүйл нь юу гэхээр гэр бүл болон ажлын байрны тэнцвэрт ажлын одоо тэнцвэртэй байдал work life balance гэдэг зүйл алдагдчихад байна гэдэг асуудал бол хөндөгдөхөд байна л да. Мэдээж зөвхөн гүйцэтгэлээр ингээ хэмжээ өнгөчөнгүүт яг энэ тэнцвэрийг хадгалах гүйцэтгэлийн хэмжээг хэрхэн тогтоох вэ? За тэр бол хувь хүний холбоотой зүйл ах. Яг сул тал нь яг тийм байгаа даа. Одоо энэ гэрээсээ ажиллаж байгаа юм уу хүүхэд нь хажууд байгаа нөхцөлд бол тэр эсвэл те илүү урт ажиллаж гад өглөө 8-аас эхлээд магадгүй орой 8 цаг хүртэл те гэрээсээ мөртлөө урт ажиллаж байгаа нөхцөл бол байгаа даа. Тэгэхээр яаж нэхэр одоо энэ олон улсад байгаа core space-үүд энэ чинь тэрний нэг жишээ. Жишээлбэл би Монголд байж байгаад одоо манай компани Сингапурын компани болсон. Сингапур л ажиллая гэдэг байгаа байхгүй. Тэгэхээр гэртээ байж болж байна. Үгүй бол coffee shop юм уу core space дээр байж байгаад тэндээ ажиллаа ячаад буцаад ингээд гэртээ очиод. Тэгэхээр гэртээ очиод нөгөө ажлаас холддог, ажил дээр очиод гэрээ асуудлаас холддог нэг ийм л зүйл байх хэрэгтэй л да яалтчгүй. Тэгэхээр тэр 40 цаг гэдэг бол хууль дээр байгаа цаг хэдий ч ер нь бол хүн өдөртөө нэг 8 цаг ажил дээрээ зарцуулахад бол энэ
хамгийн боломжийн цаг харагдаад. Яг ажил олгогч нөгөө нэг одоо нэг өдрийн турш эсвэл энэ сарын турш ийм зүйл гүйцэтгэх ёстой шүү гэдгийг яг ажилтнанд яг анханасаа хэмжигтийн одоо анхны босхын гаргаж өгөхдөө ямар практик байх вэ гэдэг сонирхолтой байгаад байгаа юм бол та мэдээж зайнаас бол яаж ажиллаж болж байгаа яг шударгаар яг тухайн хүнийг одоо магадгүй хитрхийн өндөр гүйцэтгэлийн шаардлага тавьчих юм бол тэр хүн өдрийн 12 цаг ажиллаа ш таахгүй байх вэ гэдэг одоо ажилтнуудыг хамгаалах шаардлагатай нэг зүйл гарч ирэх үе гэдэг одоо зовнил байгаа. Та энэ дээр юу гэж бодож байна? Энэ юм л дээ нөгөө буцаад гүйцэтгэлийн менежментийн төлөвлөлт рүү ороо явчихсан л да. GSM, KPI ч юм уу. Одоо технологийн компаниуд бол OKR гэдэг Objective Key Result гэдэг энэ аргачлалыг ирээд байгаа. Илүү тэрнтэй хамаатай бол зайнаас ажиллаж байгаа нөхцөлд юу өөрчлөгдөхөөр тэр таскуудыг хэрхэн хүргэх үү гэдэг л өөрчлөгдөж байгаа юм. Энэ дээр яг өдөртмийн коммуникац юун дээр тухайлсан таскууд дээр бол Slack мессенжер дээр маш цохимжтой аппликейшн. Нөгөө талдаа Trello бол ер нь task management аппликейшн шүү дээ. Яг энүүгээр холбоод авчиж байгаа. Энэ тэр компанид үндсэн зорилгоо тавиад тэр зорилгод хамаарах тухайн алба бэлтцийн зорилготой хамааралтай ажилтнуудын. Тэгэхээр энэ дээр бол зайнаас ажиллаж байгаа илүү тийм давуулан гарах тийм зүйл бол гарахгүй хаа. Зүгээр OKR-ийн хувьд өөрөө жоохон онцлогтой. Амжилттай байх хувийг 70-80% гэж үздэг байхгүй. Тэгэхээр нэгсэндээ хуучин уламжлалт гүйцэтгэлийн аргуудаа харьцуулахад шинэ аргууд бол илүү зорилгыг бол тийшээ тавьж өгдөг. 70-80% дээр зорилготой хүрчлээ гэдэг. KPI-ийн хувьд бол 90 бол окей, 90-с дээш бол бонус ээж болон 70-аас доошоо бол одоо хариуцлага ярина гэдэг юм зүйл байдаг шүү дээ. Тэгэхээр тэр илүү гүйцэтгэлийн менежментийн төлөвлөлт дээр оролцохоос зайнаас ажиллаж байгаа үед энэ нөгөө нэг програмууд нь илүү чухал гэсэн үг. Зүгээр яг програмууд руу яваад орё л да. Яг энэ зайнаас ажиллаж байгаа үед яг ажиллах ажлыг одоо enable хийдэг буюу за одоо яг бодиттой байдлыг бий болгож өгж байгаа нь багаж хэрэгслүүд дээр таасаа Trello-г ус дуртаад өнгөрлөө. Яг иймэрхүү багжуудыг яг ямар үйлчлэгнүүд ерөөхдөө байна вэ? Ямар бүтээгдэхүүнийг хэрэглэх нь хамгийн эвтэйхэн байгаад байгаа? Одоо зах зээл дээр байгаа үйлчлэгнүүд байсан. За нэгдүгürt юу гэхээр тухайн бидний офис дээр хэрэгжилж байгаа одоо документууд буюу файлууд маань гэртээ очиод онлайн байх хэрэгтэй тийм. Энийг нь cloud үйлчлэгнүүд хангаж өгч байгаа. За бидний дийлэгтээ хэрэгэлдэг Microsoft-ийн одоо үйлчлэгээ маань Microsoft Office 360 гэдэг cloud болчихсон тийм. Сарын төлбөрийн харьцангуй нэг ажилтны $10 байна уу маш бага. Тэгэхээр ажилтаа яаж юм гэхээр ажил дээр хийсэн зүйлүүдийг гэртээ очиод үргэлжлүүлэх юм боломжтой болчихж байгаа. Нөгөө талдаа үнэгүй хэрэгэлдэг нь Google Drive. Google Drive одоо Google Docs, Google Sheets гэдэг програмууд бол ажил дээр хийж байгаад гар утсан дээрээ үргэлжлүүлэх хийгээд магадгүй те. Гэртээ очиод үргэлжлүүлэх хэм боломжийг нэгдүгürt нээж. Тэр ч бас нөгөө төлбөртэй Google Suites гэсэн хувилбар байна. Тийм Google Suites. Тэр бол байгууллага дээр бас ойролцоо нэг $9 байдаг. За тийм баг. Хоёрдугаар болохоор тэр хоорондоо коммуникац хийх буюу одоо видео конференц одоо вебинар гэдэг те хийдэг тэр програмууд байгаад байгаа. Хамгийн энгийн хямд нь гэвэл одоо өнгөнд бол Hangout, Google Hangout. Нөгөө талд арай мэрэгжлийн хэм бол Zoom. Одоо монголчууд бол бид нэр маш их Zoom-ыг бол хэрэгжилж байна уулзалтанда. Ягаад вэ гэхээр Zoom бол нэгдүгээрт одоо хурал удирдагч талаас маш хэрэгтэй. Хоёрдугаарт тэр дэлгэц шеэрэгээ тэрэн дээр бус хүмүүс хүртээмжтэй байх. За гуравдугаарт санал асуулга одоо пол хийждэг те санал асуулга хийждэг гэдэг илүү мэрэгжлийн түвшнийх. Тэгээ дөрөвдүгээрт яаж юм гэхээр жишээлбэл Facebook юм уу Hangout бол илүү хурд удаан буюу одоо ачаал их өгөөд тэгээд дүрснүүд гацах юм уу тийм асуудлууд ихтэй байдаг бол Zoom бол тэр ер нь бол бараг байхгүй шүү. Тэгэхээр Zoom-оор бол энэ өдөртмийн харилцаа хурлуудаа бид нэр хийгээд явчихсан. GSM Монгол байгууллагууд бид нэр сар болгон өргөтгсөн хурал хийдэг өдөрт зөвлөлтийн. Сая 1-р сар, 2-р сарын хурлуудаа бид нэр Zoom-ээр хийсэн. Нийт 47 хүн оролцдогс 44 оролцож байгаа. Нэгсэндээ эрчимтэй хувьд нөгөө орон зайнаас үл хамааран эхлэхээр хүмүүс маш идэвхтэй ороод эхэлж байгаа. 47-оос 44 л оролцож байгаа. Хоёрдугаарт бид нэг 18 асуудлыг 2 цагт хэлцдэг байсан бол 1 цаг 50 минутанд хэлцэж байгаа. Тэгэхээр илүү бүтээмжтэй. Магадгүй ингээд царайгаа хараад илүү дэлгэрүүлж ярьснаас л яг тухайн асуудал цугларвал саналаа хэлээд ингээд явчихж байгаа. Тэгэхээр Zoom-ыг бол би одоо маш хүчтэй санал болгоо. Бид нар одоо сүүлд хүмүүстэй ч гэсэн уулзаад байхад онлайнаар ярилцъя гэж Zoom дээ гэж ингээд явчихж байгаа байхгүй. Энийг дагаад одоо чинь гэрээсээ ашиглаж байгаа гэрээсээ сүүл кофе шопоос ч юм уу. Тэгэхээр зайнаас ингээд ажиллаж байгаа тохиолдолд байгууллагын мэдлэгийн менежментийн асуудал хүндэтгэл байх л да. Байгууллагын документууд, байгууллагын одоо баримтуудын аюулгүй байдал аль сервер дээр байх ёстой. Өөрийн хувь хүнийх нь имэйл хаягтай холбогдох гэх мэтчлэн ийм зүйлийн удирдлага бас хүндэгдэх байх тийм үү? Энэ нөгөө байгууллагын мэдээлэл технологи аюулгүй байдал тэрнтэй холбоотой систем стандарттай холбоотой бас явчихж байгаа. Яаж нэхэр олон улсын юм уу? Та нар нөгөө Mobicom-ийн захирал орж явахдаа ярилцлагаас нь сонсож байхад зарим тохиолдолд ажил дээр очиж нөгөө дата сантайгаа холбогдох. Тэгээд тэр өөрөө яаж нэхэр тухайн байгууллагын тэр мэдээлэл технологийн тий
бүтэц аюулгүй байдал стандарт нь юунаас болж байгаа. Нэгсэндээ офлайн сервер дээр байгаа нөгөө зайлшгүй ирэх юм хэрэгцээ шаардлага гараад байгаа байхгүй. А дийлэхт одоо дэлхийн хаашаа яваад нэхэр энэ клоудгүй ер нь бол юм байхгүй болох гэдэг ирээдүйдээ. Тэгэхээр энэ шилжилтийг бид нэр дахиад байгууллагууд нэг өдөр хийж байгаа. Тэгэхээр яаж нэхэр тэр device юунууд нь чухал болохоос тэр Google-ийн юм уу Microsoft-ийн үйлчилгээнүүдийг ер нь cloud байдлаар ашиглаад явцсан илүү зүгээр байгаад байгаа. Тэгэхээр тэр дотроо илүү байгууллагын бүтцүүнүүдээ гаргаад тэ мэдээллийн сангуудын бүтцүүнүүдээ гаргаад тэрийг хэрэглэгч шаардлагатай байдлаар үрдэг. Одоо жишээлбэл orientation training гэдэг хүмүүсээ сургадаг байдал ч гэсэндээ илүү онлайн руу орчиж болж байгаа байхгүй. Бид нар GC-ийн сургалтууд бол нөгөө гишүүдийн хэрэгцээндээ тулгуурлаж сургалтууд явж явах хэвээр. Дахин зохион байгуулж болохгүй үед бол хагасанд 2-3 сургалт байнгын онлайнаар явчихж байгаа. Хүмүүсийн идэвхжсэн маш сайн гадуур явж исэн ч гэсэн гэртээ хүүхдээ гарч исэн гэсэндээ сургалт нь хамрагдаад ийм боломж байгаа. Тэгэхээр тэр нэг талдаа ажилтнуудаа мэдээлэл өгөх, нөгөө талдаа мэдээллүүд нь тий одоо документууд нь ойр байх байдал бол иймэрхүү байдлаар хангаж байгаа юм л да. Үүнийг дагаж одоо жишээ нь зайнаас ингэ ажиллаад эхлэнгүүт компаниудад магадгүй ажил олгогчдод ашигтай зүйлсүүдийн дунд ерөөхдөө санхүүгийн хэмнэлт байж болох уу? Энийг зардал хэмж чадж байгаа юу? За зардал бол ер нь бага да. Яагаад вэ гэхээр хэрвээ тий зайнаас ажилуулад эхлэх юм бол офисын юмнууд бол илүү багасаад явцдаг. Тийм зардал бол бага байдаг. Бусдаар бол зардал нэг тийм өлөө бол байхгүй юм л. Тооцоод үзэхэд шүү дээ тий. Тэгэхээр тасаа бас яг нөгөө нэг чиглүүлэх үйл ажиллагааг дурдчихлаа хүний нөөцийн orientation гэдэг onboarding хийж байгаа үед яг ажилтнуудыг яг энэ мэдээллийн аюулгүй байдлаа хамгаалах яг энэ ажлын байрлалууд энэ компанийн мэдлэгийг бол хамгаалах чиглэлийг сургах шат ерөнхийдөө хэр идэвхтэй орж ийн яг ажлын байрнаар гарч иж байгаа хүмүүс энэ мэдээллийг одоо хэр хурдан ингэж ууж авч чадчихээн. Яг нь энэ бол бас нөгөө ямар үе вэ гэдгээс хамааралтай. YZ generation бол харьцангуй ойр өссөн болохоор амартай. Зүгээр технологиос жоохон хол нөгөө улаан ногооноос холддоггүй гэдэг шиг тийм нөхцөлд бол жоохон хэцүү бол байгаа. Ер нь бол яаж юм гэхээр бид нэр олон улсын туршлагууд хараад ангууд энэ онлайн платформуудын танилцуулга юмнууд маш их хийж байна. Бид нэр манай компани сая Seed Stars гэх тэмцээний үндэсний ярлагч болоод Төв Аз, Зүүн Европын бас ярлагч болоод Швейцарт 3 сарын 31-ээс 4 сарын 4-ний хооронд тэмцээнд орох байсан. Тэгсэн тэр бол хойш өөрчлөгдсөн. Яаж юм гэхээр 3000 хүний арга хэмжээ Швейцарт бол 1000-аас дээш үнэтэй арга хэмжээ зохион байгуулалт хориглолцсон. Тэгэхээр тэр арга хэмжээ онлайнаар явах болж байгаа байхгүй. Тэгээ онлайнаар явахтай холбоотой одоо нөгөө ямар платформуд юмнууд хэрэглэх үү гэдэг нь бид нэр ингээд мэдээлэл ирээд явж байгаа. Нөгөө талдаа GCI гэсэнд олон улсын байгууллага, олон улсаас зайнаас хэрхэн ажиллах уу гэдэг мэдээллүүдийг бол хүмүүст олгоод эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр бид нар ч гэсэндээ байгууллаганд зориулаад одоо саяхан SEO podcast гэдэг юугаар бид нэр remote work буюу зайнаас ажиллах тухай оруулаад эхэлж байгаа. Тэгэхээр яг энэ хэрэгцээ шаардлагатай холбоотоор өөрсдийнхээ аргаар энэ мэдээллүүдийг хүмүүст бол ингээд өгөх гээд оролдоод байна гэсэн үг юм. Тэгээд авж байгаа залуучуудын хувьд бол маш хялбар. Zoom-ийн хувьд бол аппликейшн аваад суулгачиж байна. Нөгөө хувьд бол эрхээ нээгээд шууд хэрэглэж байна тий. Cloud үйлчилгээний хувьд бол тэгэхээр ийм өөр байгаа бол нөгөө ажилтнуудын хэрэглэн гэсэн үг тий. За баярлалаа. Өнөөдөр цаг гаргаж бидэнтэй ярилцсан студид бид хамт iHotel компаниг үүсгэж захирал JCI Монгол байгууллагын үндэсний ерөнхийлөгч Б.Золбадрал байлаа. Bloomberg TV Mongolia-ийн контентийг YouTube сувгаас үзсэнд баярлалаа. Манай YouTube сувагт subscribe хийж, зах зээлийн хөдөлгөгч мэдээ, онцлог ярилцлагууд, тусгай хөтөлбөрүүд болон бидний хийж буй нэвтрүүлгүүдийг бүрэн ихээр нь цаг алдалгүй хүлээн авч байгаарай.